Хог гэж юу вэ? Хүнд хэрэггүй бүгдийг хог хаягдал гэж нэрлэнэ. Хүний амьдралын боломж нэмэгдэхийн хэрээр хэрэглээ ихсэж хог хаягдлын хэмжээ бас түүнийг даган өсдөг байна. Аливаа хог хаягдлыг ялгах, цуглуулах, зайлуулах, цэвэрлэх, халдваргүйжүүлэх цог царах хэмжээ нь хүрээлэн буй орчин хүн амын эрүүл мэндийг хамгаалах чухал ач холбогдолтой. Статистик мэдээгээр хүн нэг хоногт 1.5 кг, жилд 200 кг хуурай хог хаягдал хайдаг. Улаанбаатар хотод өдөрт 800-аас 1000 тонн хуурай хог хаягдал гарч, зөвхөн 50% нь хогийн цэг рүү ачигдаж, үлдсэн 50% нь гадаах орчныг бохирдуулсаар байна. Хог хаягдлаас учрах хохирол. 1-дүгээрт хүрээлэн буй орчинд агаар, ус, булаг, шанд, гол мөрөн, хөрсийг бохирдуулдаг байна. 2-дугаарт хүний эрүүл мэндэд нөлөөлнө. Гэдэсний халдвар өвчнүүд, сүрье, бом, татран зэрэг өвчнөр тараах их үүсвэр болдог байна. Тийм учраас хогийг зөв ангилан ялгах нь хамгийн чухал. Жишээ нь гэрийн хогийг хэрхэн ангилах вэ? Ногооны хаягдал, хоолны хаягдал, цаас, гялгаруут, шил, сав, лааз, хэрэглэхгүй хувцас, үнс гэх мэт зүйлсийг дахин хэрэглэх болон хэрэглэгдэхгүй гэдгээр нь ангилах нь зүйтэй. Гэр хорооллын айл өрхөд үнс болон бусад хатуу хог хаягдлаа тус-тусад нь савнд хийж заншвал хогийг зөөж тээвэрлэж буй болон хогийг нэгдсэн цэгдэр ангилан ялгаж, хоёр дөгч түүхийг бэлтгэж буй хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалах, агаар бохирдуулах нөхцөлийг бууруулахад нэн тустай юм. 1. Гялгар хальсан уут нь хөрсөнд ялзарч шингэхгүйгээр 500 жил хадгалагдаж байгаль орчныг бохирдуулдаг байна. Тиймээс өдөр тутмын худалдан авалтанда даавын тор хэрэглэж хэвшээрэй. Гялгар уутыг салхинд хийсгэхгүйгээр дотор нь хог хийж амийг нь сайн боож хогийн савнд хайж байгаарай. 2. Хүүхдийн живх нь хөрсөн дээр 500-аас 600 жил хүртэл хугацаанд задрахгүйгээр байгаль орчныг бохирдуулдаг тул энэ хэрэглэнээс айлуулах, татгалзах, хэрэгэлсэн живхээ байгальд ил хаях биш. Нийтийн хогийн цэгт хогийн уутанд хийн амийг нь сайтар боож хайж байгаарай. 3. Аян замд явах амарч зугаалахдаа машиндаа хогийн уут авч яван гарсан хог хаягдлаа цуглуулan хогийн цэгт хайж хэвшээрэй. Замын хажуугаар архины шил, ундааны сав, бусад хог хаягдал хөглөрөн байдаг нь ямар муухай харагддаг вүлээ? Хоггүй эрүүл цэвэр орчинд амьдрах нь хүн бүрийн эрх бас үүрэг юм.